За юуны өмнө энэ хүү бичлэгийг насанд хүрэгчдэд зориулж байна гэдгийг анхааруулад хэлчихье. 2019 онд солонгосчуудыг цочролд оруулсан аймшигтай хэрэг болсон. Ку Южон гэх эмэгтэй өмнөх нөхрөө төлүүлж агаад аймшигтайгаар хэрцгийгээр мөчлж алсан. Яг одоо та бүхэндээ 2019 оны 6 сарын 1-нд Ку Южон мөрдөн байцаагч нарт баривчлагдж байгаа төрхийг харуулъя. Юу ч болоогүй юм шиг жүжиглж байгаа тэр царийг сайн хараарай. Би яасан? Яагаад намайг баривчлж байгаа? Би хохирч нь байна. Би нөхртөөгөө гараад уулзчаад ирж болох уу? Ани дээр чинь банд дээр чинь жоо фанс юм байна. Суга. Тэгэхээр бүгд нь 32 경으로 하던 때는 계급 체크 받았는데. 해요? 변호 일을 설명할 수 있고 불리한 짓 거부할 수 있고 체크 좀 지금 시청할 수 있어요? 그런 적 없는데. 누가 당했는데? 지금 맞으신 거? 예. 선생님, 저는 이렇게 체포 당할 만한 그러니까 사유가 인정된다고? 이건 뭐예요? 버리는 거예요? 예, 지금 아까 싸게 버렸는데 일단 체포 이렇게 재산하고 있습니다. 지금 시험 10시 32분입니다 이렇게 나오셨으면 왜 그만하겠나? 어차피 들어가야 돼요. 고유정 야가 없는 흔흐로 아임식대가를 хэрцгийгээр мөчилж алсан юм бол ямар шалтгаан байсан юм бол Золбоо ТВ яг одоо та бүхэндээ ярьж өгье. Энэ бол реклам биш. Би та бүхэнд маш хэрэгтэй мэдээлэл хүргэх гэж байна. Та бүхэн ганц аппликейшн татаад л дугаартаа болдог болсон гэж сонссон уу? Lime Virtual Operator-ийн талаар мэдэх үү? Lime бол Mobicom Unitel-тэй адилхан Монголын оператор компани юм. Гол ялгаа нь аппликейшн дээр суурилсан. Өөрөөр хэлбэл аппликейшн татаж бүртгүүлээд SIM-гээр дугаартаа болох, утсаар ярих боломжтой гэсэн үг. Virtual Operator гэдэг бол шин төрлийн үйлчлэгээ бөгөөд интернет орчинд аппликейшны тусламжтайгаар дугаартаа болоод яг л бусад оператортай адилхан хэрэглэн гэсэн үг юм. Та Lime app-аа суулгаад л салбарт очих шаардлагагүйгээр 72-оор ихсэн дугаартай болчихно. Шинэ дугаарууд нь 1 сар бүх сүлжээнд хязгааргүй ярих, мессеж бичих эрх дагалдж байгаа юм байна. Цааш та хязгааргүй багцаа ашиглаад явхад ер нь өндөр зардал гарах шаардлагагүй. Нэгж дуусах гэх мэтийг бол мартан гэсэн үг. Мэдээж аппликейшн учир интернет байхад л болно. Хамгийн ихээр таалагдчих байгаа нь Монголд ашиглахаас гадна app маань л байхад би дэлхийн хаанаас ч 72-той дугаараараа Монгол руу залгаад ярих боломжтой. Бас банкны аппликейшн e-Mongolia гэдэг дугаараараа код авч ордог app-ууд руу дэлхийн хаанаас ч Lime дугаар дээрээ кодоо аваад нэвтэрч чадна. Үний хувьд маш хямд бүтэн сар бүх сүлжээнд хязгааргүй яриа мессеж 50,000 төгрөг. За тэгэхээр их цаг хугацаа зардал мөнгө шаардахгүй учраас Lime-аа суулгаад хэрэглээд үзээрэй гэж зөвлөе. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. 1983 онд төрсөн Ку Южон нөхрөө алх үедээ 36 настай байсан. Аав нь томоохон машин төрөлдөг газар ажиллаулдаг боломжийн амьдралтай айл байсан. 10 жилийнхэн найзуудаас Ку Южоны талаар асуусан. "Өө айгу дажгүй ааштай, хөөхөн ааштай, ээлдэг охин байсан шít" гэж хариулсан байгаа. Ку Южон өмнөх нөхртөөгөө 2006 онд их сургуульд байхдаа нийгмийн сайн дурын ажил хийж яваад танилцсан байгаа. Өмнөх нөхрийг нь одооноос эхлээд Ким гэж дуудчихэ. Ким залуутаа үерхэх болсон шалтгаан нь өөрт нь маш их таалагдсан байгаа. Ээлдэг, хүн тусрах сайхан ааштай, бусдыг хүндэлдэг, амьдралынхаа төлөө зүтгэдэг. Ку Южон, Ким залуу хоёр үерхээд ихсэн сургуулийнхын дээлийнх нь мэддэг болсон. Ёо, энэ хоёр ёстой гоё хосууд шүү гэ. За тэгээ Франц яваад, Египт яваад 1 сарын турш гадагшаа аялж агаад ирсэн. Эхэндээ хоорондоо огт маргалддаггүй байсан. Маргалддаггүй байсан шалтгаанаа Ку Южон өөрөө тайлбарлахдаа эхэндээ үерхэх явцдаа би юу гэж хэлнэ, Ким яг тэр үгээр бүгдийг хийдэг байсан гэж хариулсан. Хосууд хурмаа их шийдвэрийг гаргасан. Хурмаа хийгээд хөөхөн хүүхдтэй болсон. Тэгсэн тэр цагаас ахуулаад Ким залуу өөрчлөгдөж эхэлсэн гэж Ку Южон тайлбарлаж байгаа. Мэргэжлээ дэвшүүлнэ гэдэг их сургуулийн дугууланд орчиж байгаа мөнгөч олигтой олж ирэхгүй. Намайг ерөөсө тоохоо болцсон. Ку Южоны аав нь баг насанд нь маш олон эмэгтэйтэй салж нээлдэг байсан. Өөрө баг насандаа бодохдоо нэг хүнтэй суугаад хүн хөтлөө аз жаргалтай амьдрна гэж мөрөөдөж төсөөлж ирсэн байгаа. Ку Южон, Ким залуу хоёр хурмаа хийгээд нэг герт ороод эхэндээ бол ямар ч асуудал байгаагүй. Нөхөр нь эхнэрийнхээ хэлснээ дагав бүгдийг хийдэг маш ээлдэг залуу байсан. Хосууд аялах төлөвлөгөө гаргаад плэдэд бичүүлээд онгоцны буудлын дээр хоцроод яваад очсон байгаа. За тэгээд Ким залуу Ку Южонд хэлсэн. Харин хурдан явъя л да онгоцноос хоцрох гээд наа. Яарахгүй бол болохгүй нь. Чи битэрийг дуудаад байна штэ. Тэгсэн Ку Южон гинт ачаага шидээд аимшигтай орилж эхэлсэн. Яагаад хүн яаруулаад байгаа юм бэ? Тэр онгоцыг жоохон хүлээлгэчихэж болтгүй мө? Ганц онгоц төрүүлээд явуулах надаас илүү чухал байгаа мө? Би явха боллоо. Чи ганцаараа яв. Нөхрлөөгөө ачаага шидээ цүнхээ өвчлөө шалан дээр хөвтөд орилж чарлаад бүү юм болсон. Чи өөртөө балерамтай надтай ингэж харьцаад байхтай байдیں۔ Муу новш амнаасаа хараалыг урсгаж өгсөн. Хосууд онгоцондоо сууж амьдсангүй ээ. Ким залуу Ку Южоныг харагдаж ирсэн. Харин намайг уучлаарай. Чиний хэлж байгаа зүв зүв. Бал сарын баяр тийм чухал биш. Дараагийн онгоцонд хоёулаа суучиж болно шүү дээ. Би дэндүү яарчлаа.
намайг уучлаарай. Яг энэ гоо сайхны бүтээгдэхүүнүүд бүгд хагарцсан байна. Хойлоо явж чиний худалдаж авах уу? Гуйж ан нөхөртөө хэлсэн. Хойлоо онгоцоо алдчихлаа шүү дээ. Одоо яах вэ? Зүгээрээ зүгээр. Дараагийн онгоцон суугаад л болно шүү дээ. Зүгээрээ миний хар битий санаа зов. Битий сэтгэлээр өн хойлоо явъя. Гуйж ан тэр үед бодсон байгаа. Аа би энэ залуутаа л амьдрах юм бол аз жаргалтай амьдрах юм байна. Энэ залуу л намайг маш сайн ойлгох юм байна. Энэ залуутаа амьдрах л юм бол би бага насандаа тэр хүсэж мөрөөдөж исэн амьдралаа биелүүлж чадах юм байна. Гуйж ан аавынхаа ажил дээр ажилладаг гэсэн. Ажлын газрын ажилчдаа таарамж муутай. Уцаар ярихаараа байнга ойрлдог, чарлдаг, загиндаг. Өөрт нь жоохон юм таалагдахгүй л бол тесрээл ойрлоолж чарлаад босоод ирдэг. Нэг өөрөө нөхөр нь Гуйж ан руу мессеж бичсэн. Өнөөдөр профессорын судалгааны ихтгэл тавих өдрөө би жоохон оройтх юм шиг байна. Хүүхэд маань ээж аав дээр байгаа. Чи очоод авчаарай. Маргааш би яг эрт тариад хүүхдээ харнаа. Тэр үед бас Гуйж ан тесэрж байгаа. Өөрийнхөө уцсыг шууд аваа шидчихэж байгаа. Нөхөр нь хичээлээ тараад гэртээ ирсэн. Ялах хүүхдээ ойлуулад газар тавьсан. Өөрөө буудан дээр хөвтж байгаа. Нөхөр нь орж ирээд сандраад хүүхдээ тэрээд авсан. Шууд нөхрлөөгөө дэр шидээд на хүүхдээ битгий өйлүүлээд байгаач гэж ойрлж байгаа. Ким залуу Гуйж ан хэлсэн. Чи яагаад уурлаад байгаа юм бэ? Ажил дээр чи ямар нэгэн асуудал байсан юм уу? Надад бүгдийг нь хэл. Би сонсъё. Яа гэсэн эргүүлээд нөхрлөөгөө чарлж эхэлсэн. Ажил дээр гинэ чамаас бүх юм болоод байгааг чи ойлгохгүй байна уу? Чи хичээл сургуул гэдээ дандаа оройтж ирдэг. Би зүгээр нэг хүүхд хараад хөвтчихэдэг гэрээ авгаа юм уу? Нөхөр нь эргүүлээд Гуйж аныг аргадж эхэлсэн. Тэмээ тийм миний буруу. Яалт ч хөө хичээл орой тараад байна. Би сургуулаа төгсчихөл юм бол ингэж оройтхгүй. Би байнга эрт орж ирж хүүхдээ харж байна. Чи хоолоо идсэн юм уу? Би хоол хийгээд өхөө. Хүүхдтэй сүүгийн өгсөн юм уу? Тэгсэн Гуйж ам босч ирэнгуутаа нөхрөө учир зүггүй зодож эхэлж байгаа. Хэрүүл маргаан нь өдөр бүр үргэлжилж эхэлсэн. Савл хэвэл юмнуудаа авч шидэн, ойрлон, чарлан, нөхрөө хардна. Чи өөрчлөгдсөн байна. Чи анх ийм байгаагүй. Нэг өдөр бүр зургаа хагалт чадвар хагарсан шилийг барьж аваад би юу н амиа орлоод үгүй. Би юу н өхчүүд болчих юм бэ те. Чи намайг өхөхийг л хүсээд ах шиг байна те. Нөхрөө сүрдүүлж эхэлж байгаа. Тэр үед нөхрийнх нь төвчээр алдагдаад Гуйж ан хэлсэн. За за. Хойло энэ хүртэл юм шиг байна. Би зөндөө төвчлээ. Хойло зүгээр л боли. Нэг өдөр Гуйж ан ганцаараа архиугаа сууж исэн нөхөр нэрэд хэлсэн. Хэсэг хугацаанд би сургууль дээрээ байхаар боллоо. Ерөөсө хичээлдээ төвлөрч чадахгүй. Гуйж ан эргүүлээд нөхөртөө хэлсэн. Чи одоо яг хаалгаар гараад явах юм бол хоёулаа ингээл дуусаа шүү. Дахиж намайг харна гэж бити бодоор би чам сүүлийн боломжийг өглөө шүү. Нөхөр нь эргүүлээд хариулсан. Гүй гү чи над боломж өгөх хэрэггүй. Би энэ хугацаанд хүүхдээ бодоо зөндөө тэсэж төвчлээ. Одоо бол хангалттай. Хоёулаа салсан дээр юм шиг байна. Хоёр тишээ болё. Тэр үед Гуйж ан ууж исэн архиныхаа хундгийг авч хидээд юу гинэ? Чи намайг төвчөж амьдрсан гинэ? Чи намайг юусоо бодохгүй байна уу? Нөхөр нь хариулахдаа уучлаарай одоо болсон хангалттай. Чиний бодол санаа цэгцэрхэх юм бол над руу иргэд холбогдоорой гэж хэлээд гараад явсан. Хосоод хөрмөө гээд нэг герт ороод 2 жил хамт амьдрсан. Энэ хугацаанд мэдээж маш их юм болсон байгаа. Алуусан нөхрийнх нь өмгөөлөгч нь ярьж байгаа. Нэг өдөр нөхөр нь хүүхдээ гертээ хараад байжсэн. Шүн 12 гээд Гуйж ан согтуу орж ирсэнэ. Учир зүггүй нөхрөө зодоод эхэлсэн гинэ. Тэгээ хувц сундрыг авч шидээ. Чи гар зайл чамтай хамт амьдарч чадахгүй гээд өвөл гэрээсээ хөөгд гаргасан. Нөхөр нь тэр үед гэрийнхээ хувцтаа ээж аав дээр очиж хонсон байгаа. Хосууд салхан тодорхой болсон. Одоо хүүхдээ хинэн авч салах вэ гэдэг дээр шүүхтэлцэж эхэлсэн байгаа. Гуйж ан өөртөө хүүхдээ авч үлдэхин тулд бүх аргыг хэрэглэсэн. 3-4 өнгөлөгч худалдаж авсан байгаа. Эцэст нь Гуйж ан хүүхдээ өөр дээрээ авч чадсан. Баримтлагдаа цагдаад мэдүүлэг өгөхдөө би хүүхдээ авсан шалтгаан нь түүнээс зүгээр л өшөө авах байсан гэж тайлбарлсан байгаа. Алуусан нөхрийнх нь өнгөлөгч тайлбарлахдаа Гуйж ан 2-3 өнгөлөгч аваад хүүхдээ заавал өөр дээрээ аавна гэд шийдэд дайрадсан учраас бид нар тохиролцохоос өөр ямар ч арга байгаагүй. Окей, хүүхдээ автгаараа ав. Харин хүүхдээ 7 хоногт хэдэн удаа уулзуулж яаш шүү. Тэдэн дүүрэг сартаа шилжүүлж яана гэд хоорондоо тохиролцоод салцхаасан байгаа. За тэгсэн Гуйж ан Ким залуугаас салаа 5 сарч болоогүй дахиад нэг өөр залуутаа хурмаа хийсэн байгаа. Хамгийн зөвүүн нь нөхөртөө ерөөсө хүүхдгийг нь харуулдгүй. Нөхөр нь байнга мессеж бичдэг. Би хүүхдээ хармаар байна шүү дээ. Би хүүхдээ санаад байна. Танад 10 удаа очлоо. Аав чи ерөөсө хаалгаа тайлахгүй. Би зүгээр ядаж хүүхдийнхаа царайг харчаад буцаж болох уу? Тэр үед Гуйж ан зүгээр л мессежийг нь устгахчдаг. Юу гинэ чи хүүхдээ харна гинэ. Чамдстаа хүүхдээ чи харуулна гэж бодож гинэ. Хаяад явсан хэн блэ? Хогчин. Би ямар их өвдсөн, ямар их шаналсан, яг тэр мэдрэмжийг чамд өгөх болно. Яагаад вэ гэхлээр хүүхэд надад байгаа учраас. Нөхрийнх нь бүр төвчээр алдагдаад Гуйж аныг шүүхэд өгсөн. Энэ хүн надтай тохиролцохдоо хүүхдээ 7 хоногт хэдэн удаа харуулж яах гэсэн ерөөсө харуулахгүй байна. Тэгээд ч энэ хүн 5 сарч болоогүй өөр хүнтэй суудсан байна. Шүүхээс Гуйж аныг дуудсан бичиг баримт ирсэн. Тэр бичиг баримтыг хараад бүр уурлаад нөхртөө уулзсан гоо та шууд очиод
алгатаад авч байгаа. Чи галзуураа юу? Намайг шүүхт өгнөдөө. Надаас хүүхдийг минь салгаж авах гэж байгаа юм уу? Нөхөн гуйж жан тэлэхдээ уучлаарай. Надад эннээс өөр арга байсангүй. Гэхдээ чи бас арай хитэрч байгаа юм шүү. Би хүүхдээ хараагүй 2 жил болж байна. Гуйж жан нөхөртөө хэлэхдээ юу гинэ? Чи бидрийг хайж аваа өстэй. Чамд аа байх эрх байхгүй. Ягаад надад аа байх эрх байхгүй гэж? Миний хүүхэд мөн штэ. Сар болгон хүссэн мөнгө чи яс яс явуулдаг байсан биз дээ. Би өдөр болгон хүүхдээ харахынсэн гэж шаналж байх надад үнэхээр хэцүү байна. Ээж аав чинь хүүхэд харуулахгүй гэл над руу дайрч давшилдаг. Гэхдээ би чамааг бодоод төвчдөг. Гэсэн чи бүр миний хүүг ээж аав дээр аваад чайчаад өөр хүнтэй сууцсан байлээ шүү. Гуйжон хариулахдаа аа чи намааг өөр хүнтэй сууцсан чинь одоо надаас өшөө авах гэж байгаа царай чи энэ юм уу? Гүй чи яагаад юм сонио юм яриад байгаа юм бэ? Чиний яаж амьдрах надад огт хамаагүй. Гүй гүй. Харин ч сайхан амьдарч байгаа чинь би баярлж байна. Зүгээр шүүхийн шийдвэрийн дагуу миний хүүхдийг надад харуулчихлаа гэд шүүх хурал руу яваад орсон. Гүй жон тэр үед бодохдоо аа энэ хүн хүүхдээ хүсээд байгаа биш, надаас зүгээр өшөө авах гэж байгаа юм байна. Өөр хүнтэй нийлцэн гээд энэ зүгээр намайг зовоох гээд байгаа юм байна гэж бодсон байгаа. Гүй жон нэг өдөр гэрте ороод ирсэн сүүлд суусан нөхөр нь шүүхийн шийдвэрийн бичгийг уншаа сууж исэн. Чи өмнөх нөхрийнхөө асуудлыг шийдтсэн гэсэн шийдээгүй л байгаа юм уу? Зүгээр тэр хүнд хүүхдийг нь харуулчихлаа яагаад гэдэг юм бэ? Шүүхээс байн хүүхдийг нь харуулаа гэд бичиг баримт ирээд штэ. Надад үнэхээр ядаргаатай байна. Гуйж жан хариулахдаа чи энэ хэрэгт битээ оролцоо. Зүгээр хэдэн төгрөгийн торгул гараад иртийн. Тэрийг нь төлөөл болоо. Нөхөр нь уурлаа. Заа мэдхгүй чи энэ хэрэгээ өөрөө шийдгээд өрөө рүүгээ яваад орсон. Шүүхээс ямар шаардлага ирсэн бэ гэхээр энэ сарын 25-нд хүүхдийг заавал автаа нь уулзуул. Яг хүүхд өөрөө жоохон байгаа учраас ээж нь хамт ирж болно гэсэн шаардлагыг тавьсан байгаа. Тэр үед Гуйжон шийдвэр гаргасан. Аа чи хүүхдээ хармаар байгаа юм уу те? Би энэ дэлхийн ертөнцөөс чамайг байхгүй болгоод өгье. Гуйжон нөхрөөсөө салчаад хүүгээ Чэжүү арал дээр амьдэрдэг ээж аав дээр аваачаад хайцсан. Тэгээ өөрөө сөүлд буцаж ирээд нэг залуутаа дахиад амьдрал зохиосон байгаа. Хүүхдээ өөр дээрээ улаарч авч үлдсэн шалтгаан нь ерөөсөө нөхрөөсөө өшөө авах. Хамгийн аимшигтай нь сүүлд суусан залуудаа хайртай болоод дурлж суугаагүй. Ерөөсөө өмнөх нөхрөөсөө өшөө авах нэг хэрэгсэл нь болсон байна. Сүүлд суусан залуу нь гал унтраагч залуу байсан гэнэ. Гуйжон нөхртөө байнга шаардлага тавьдаг. Чи хуулийн сургуульд сурчлаа. Чи хуульч мэрэгчлээ болчлоо. Хүн магадгүй хуулийн сургуульд сураад төгсөөд хуульч болчихвол юм бол өмнөх нөхрөөсөө жинхэнэ өшөө авч чадчих байгаа юм шиг мэдрэмжийг авахын тулд тийм шаардлагыг тавьдаг байсан гэж сэтгэлзүйчд үзэж байгаа. Гуйжоны нөхрийгөө алах болсон бас нэг шалтгаан нь юу вэ гэхээр өөрийнхөө хүүд сүүлд суусан нөхрийгөө энэ чиний жинхэнэ аав шүү гэд худлаа яриад бүр итгүүлсэн байсан. Шүүхэс заавал төрсөн автаа нь уулзуул гэж шаардлага тавиад байдаг. Хүүдээ үнэнгээ хэлэхгүй бол болохоо байжтэй. Хүүхдтэй үнэнгээ хэлэх юм бол хуучин нөхртөө харилцаа нь мууд чинь, өөрөө бас хуучин нөхртөөгөө харилцаа нь муудна. Ерөөсөө тэр өөрийнхөө өв шонзон хор шаар тэр эго бардам зангаасаа болоод нөхрөө алье гэсэн шийдвэрийг гаргасан байна. 2019 оны 5 сарын 10-нд Гуйжон нөхрөө алах төлөвлөгөөг компьютер дээр бичиж эхэлсэн. Бүр эхнээс нь ахуулаад яаж хэрхэн алах талаараа. Гуйжон нэтэс хамгийн түрүүнд юу хайсан бэ гэхлээр хүн алсан тохиолдолд цогц нь олдохгүй бол тэр хүнд хуулийн хариуцлага үүрүүлдэггүй гэсэн мэдээллийг олж уншсан байна. Тэр өөрөө бодохдоо би хуучин нөхрөө алчаад цогцыг нь сайн нууж хатгал юм бол би хуулийн хариуцлага үүрэхгүй байна гэсэн тэнэг бодлыг бодсон байна. Нөхтөөгөө уулзахдаа карэ гэх хоолыг хийх шийдвэрийг гаргасан. Яагаад вэ гэхээр карэ ч өөр айгүй хурц үнэртэй байдаг шүү дээ. Дотор нь ямарваа нэгэн эм найруулахад эмний амт амтагдахгүй үнэртэхгүй учраас эмийн сангуудаас орч нойрны юм худалдаж авсан. Гэхдээ гэрийнхөө ойролцоо эмийн сан ерөөсөө ороагүй. Бүр хол очиж нойрны юмнууд цуглуулж авсан байгаа. Дэлгүүр ороод өөрийнхөө хэрэглэх бүх багаж зэвсгнүүдийг цуглуулсан байгаа. Бог, вакс, хутаг, бэлээ. Эхний газар ажилуулдаг хүн дээр очиод бүр асуусан байгаа. Хутгаар ясыг тасалж болдог юм уу? Яавал энэ цусыг хурдан биеэс гадагшлуулдаг юм бэ? Гуйжон хуучин нөхрөө хаана алах төлөвлөгөө гаргасан бэ гэхлээр амралтын газар солонгосоор феншон гэж ярьдаг. А гэхдээ ерөөсө хүн байдаггүй феншон. Каунт дээр нь ямар нэгэн хүн суудгүй гэсэн үг, өөрөө өөртөө үйлчлдэг. Феншоны захирал руу залгаад бүх мэдээллийг авсан. Камер нь хаана нэн байдаг юм бэ? Өрөөнд дотор камер байхгүй үстэ. Хэрийг хүн өртгий. Манай нөхөр олон үнтэй газар байх дургүй энэ төргээд. Гуйжон 5 сарын 25-наас 27 хүртэл 2 шөнө 3 хоног феншон түрээлж авсан. Интернетээс яс хөрөөдөх хөрөө захиалж авсан байгаа. Төлөвлөгөөгөө гаргаад бүх юмаа худалдаж авчаад сүүлд суусан нөхөр дээр очиод найзуудтай хамт юу ч болоогүй юм шиг архиусан байгаа. Нөхрийнхөө найзуудтай яриад инээлдээд хөөрөлтөө сууж байхдаа ерөөсөө ярианд нь анхаарал нь төвлөрөхгүй нөхрөө яаж алах талаар дахин дахин толгоотой бодож суусан гин. 2019 оны 5 сарын 25 боллоо. Ким залуу хүүхдтэй харна гээд бөөм баяр болоод хурж ирсэн. Ким залуу хүүхдтэйгээ уулзаад баярлаад хөөрсөндөө хүүхдтэй тэрч аваад аавыгаа санснуу гэд хэлсэн. Хажуунаас нь Гуйжон
муухан арч эхэлсэн. Тэр үед Ким залуу, "Оо, яна уучлаарай, аав нь гинэ. Ахигаа санасан уу? Гуйж он төрсэн аад нь хэлэхдээ чи хүүдээ өөрийгөө төрсэн аав гэдгийг яагаад ч хэлж болохгүй шүү. Самчуун ах нь гэж хэлээрэй" гэж шаардлага тавьсан байгаа. Гуйж он өөрийнхөө төлөвлөгөөг мэдэгдүүлэхгүй тулд Ким залуутаа маш ийдэг, сайхан харьцаж эхэлсэн. "Сонир сайхан юу вэ? Чи эргэж зөндөө ядарсан байх. Би орой чамд гой гарынхаа хоолыг хийж өгнө." Аав нь хүүгээ хараад бүр баярлаад хөөрцөн. "Аль доотлихын шүдийн харьяа хэр ургасан байна? Чамаа гадуур явж байгаа таарах юм бол ах нь чамааг танихчгүй юм байна." Уруула дэлгүүр ороод орой хоолыг хүнсээ цуглуулсан Ким залуу, "Орой ээжийнх нь гарын хоолыг идэн ямар гоё юм бэ?" Удалдаж авсан хүнснийхаа тооцоог хийж ах дэлгүүрийн ажилтан, "Хөөх н аав нь хүүдээ ямар хайртай юм бэ? Төрүүнээс хойш үнсэж үнхээл долооч гот ахын гэсэн." Явсныхан дараа царайнь хуурсна. "Юу яриад байгаа? Манай хүүхдийн аав нь биш, зүгээр ах нь байгаа." Тэр орой гуйж он хоол игээ зогсож байла. Ким залуу хүүхдтэйгээ уулзсан бөөм баяр болоод караоке доод дуулаад тоглоод гуйж он тэр төрхийг нараад, "Чи хүүхдтэйгээ сайн тоглоод ав. Чи дахиж хүүхдтэй харж чадахгүй. Өөрийнхөө бэлдэж ирсэн маш их хэмжээний нойрны имийг хоолтоо нь хольж хутгаж байгаа. Хоолоо хийж дуусчаад нөхртөө хүүхдтэй авчирч өгөөд хэлсэн. "Ёо, таны өмнө удаан хоол хийгээгүй, хоол хийсэн чинь бүр сандраад болдоггүй." Нөхөр нь эргүүлээд асуусан. "Яагаад хоёрхан аяганд хийцэн бэ? Чи өөрөө идэхгүй байсан юм уу?" "Зүгээрээ зүгээр, би жоохон байж байгаа дээ. Таир төрүүлээд идчихэ. Хамгийн сайхан ааштай эмхтэй болж чүжгэлсэн." Ким залуугийн ам руу нь хоол халбагдаж хийгээд, хүүгийнхээ ам руу нь хоол халбагдаж хийгээд амттай байна уу? Нөхөр нь хоолоо идэж дуусаад шууд нойр нь хурж эхэлсэн. Тэр их хэмжээний нойрны юм шууд үйлчлэх нь тодорхой. Гуйжон хүүгээ өрөөнд нь оруулаад тоглоом тоглоулаа суулгах чинь, "Чи энэ өрөөнөөс яагаад ч гарч ирж болохгүй шүү." Хүүн ээжээсээ асуусан. "Ээжээ, би ахтай тоглоомоор байна шүү дээ. Энэ өрөөнөөс гарч болохгүй мө" гэсэн. "Гүй, өнөөдөртөө болохгүй. Ах чинь үнэхээр их ядарсан байна. Орж амархгүй бол болохгүй. Чи арай өрөөнөөсөө гарч ирж болохгүй шүү." Дахин дахин анхааруулж сануулсан байна. Ким залуу бүр биеэ дийлхээ болоод манраад өрөө рүүгээ ороод унтах гэсэн Гуйжон явуулахгүй. Яагаад вэ гэхлээр өөрийнх нь төлөвлөгөөнд нь өрөөнд нь орж алах биш, яг тэр галтогоонд л алах төлөвлөгөөтэйсэн. Өрөөнд нь ороод алах юм бол хүнжил, гуц интернет нь цус интер болчин, дараа нь цэвэрлэхэд хэцүүгээд яг тэр цэвэрхэн шал байгаа хэсэгт ална гэсэн төлөвлөгөөг гаргасан байгаа. Гүр яаж иж байгаа буцаагаад Ким залууг суудалд нь суулгана. "Жохон хүлээж ээ наана, сууж ээ. Би гэлс таруус арилгаад ирээ." Ким залуу хүлээж сууж байгаад ямар нэг юм нь болохоо байсан гэдгийг мэдээд өрөө рүүгээ явах гисэн боловч босох гэж байгаад унаад өгч байгаа. Тэр үед Гуйжон өөрийнхөө бэлдэж ирсэн хутгаар нөхрийгөө олон удаа утгалж амиг нь хөнөөсөн. Тэр үед хүүхдийнх нь өрөөнд байсан өөрийнх нь уц дуурж эхэлсэн. Сүүлд суусан залуун залхсан байгаа. Хүүхд нь ээжээгээ дуудаж эхэлсэн. "Ээжээ, ээжээ, хүрээ дээрээ энэ уц дуугараад энэ хүү нь уцаа авсан" нөхөр нь хэлж байгаа. "Ээж нь хаана вэ? Ээжтэй нь яриа" гэсэн. "Ээж гадаа байгаа шумуул барих гад гарсан, намайг бити гарч ирээрээ" гэсэн. "Аа тийм үү, аав нь ээжтэй нь яаралтай ярмаар нь, чи гараад ээжтэй уцаа өгөөч." Тэр үед Гуйжон өрөө рүү орж ирээд хүүгээсээ уцааг нь булаагаад авсан. Ээжийнх нь би нийл цус олсон байгааг хараад хүү нь асуусан байгаа. "Ээж, та яачаа вэ?" Гуйжон хариулахдаа, "А ээж нь сая гадаа будгаар тоглож байгаад ирлээ. Ээж нь гараад будгнуудаа арилгачаад ирээ. Чи энэ өрөөндө гарч ирж болохгүй, тоглоомоо тоглоод байж гараа за." Нөхрөө нойлын өрөө рүү чирж оруулаад бүх суцыг нь хярсан байна. Яагаад вэ гэхлээр цус нь бүгд гарч иж дараагийн үйл ажиллагаа хийхэд өөрт нь амар болох учраас. Маргааш өглөө нь босоод хүүгээ хамаатныхаа айлд хүргэж өгчөөд өөрөө фэншонд буцаж ирээд нөгөө үйл ажиллагаагаа үргэлжлүүлж эхэлсэн. Нөхрийгөө мөчлөхөд цаг их орох юм шиг санагдаад тэр фэншоны захирал руу залгсан байгаа. "Нэг өдөр сунгаж болох уу?" гэд. Тэгсэн дараагийн хүмүүс захиалгаа өгсөн байгаа болохоор боломжгүй гэж хэлээд өөрөө яаруу сандруу ажиллаа хийж эхэлсэн. Бэлдэж ирсэн хөрөөгөрөө нөхрөө хэсэгчилж хэрчээ жижигэн жижигэн хайрцагт дэге тавьсан. Зочны өрөө гал тогоо 0 гэд бүх цусаа өөрөө цэвэрлж арчсан байгаа. Аллаг үйлдэхтэй хэрэгэлсэн багаж цэвсэг бүгдийг нь хогийн цэг дээр аваачаад хайсан. Энэ аллаг үйлдсэн фэншон хаана байсан юм бэ гэхлээр Чэжүү арал дээр байсан фэншон юм байна. Тэгээ нөхрийнхөө хутсаар өөрлөгөө мессеж бичээд өөрөө тэрэндээ хариулж бичээд нэгсэндэ ид мөрийн баримт үлдээсэн. Энэ ид мөрийн баримт нь юу байсан юм бэ гэхлээр нөхөр нь өөрийг нь хүчнэтгэж оролцсон болгож мессеж үлдээсэн байгаа. "Чи намайг хүчнэтгэж оролтно гинэ. Би чамайг заавал цагдаад өгнө, шүүхэд өгнө. Харин нөхрийнхөө утсаар намайг уучлаарай. Би өстой тгий гэж бодоагүй ганц удаа уучлчих, өршөөчих" гэсэн утгатай мессежийг бичсэн байгаа. Чэжүү арлаас усан онгоц нь буцаад хөдлөх үед нөө машин дотор хийсэн байсан нөхрийнхөө цогцыг далаа руу шидэж хайсан. Нөхрийнхөө цогцыг далаа руу шидэхээс өмнө цогцыг хийсэн байсан цүнхнийхээ зургийг 3 удаа дарсан байгаа. Тэр нь сүлд баривчлагдаад хуцнаас нь илэрсэн. Ким залууг алаад 7 хоног өнгөрсний дараа Гуйжон баривчлагдсан. Яаж баривчлагдсан бэ гэхлээр Ким залуугийн төрсөн дүүн ахыгаа хүүтэйгээ уулзах гад явсан гэдгийг мэдчихсэн. 2 хоног уцруун залгаад ерөөсөө уцаа ахгүй болохоор нь цагдаад мэдүүл өгсөн байгаа. "Манай хүүтэйгээ уулзна" гэж Чэжүү арал руу явсан. "Таг алга болчлоо. Манай ахыг олж өгөөч. Цагдаагийн ажилчид мэдээллийн дагуу уцсных нь байршлыг тогтоосон Чэжүү арал дээр нөгөө хонсон
펜션 байсан. За тэр газар нь явж очиж шалгаад үтсэн. Өрөөнүүд нь цэв цэвэрхэн ямарваа нэгэн хэрэг болсон гэсэн шинж тэмдгийг олж илрүүлж чадаагүй. Тэр гоё жанр руу холбогдсон. Уцаа ахгүйсэн гэж байгаа. Ажил дээр нь очисон, ажил дээр ирэхгүй. Мөрдөн байцаагч нар энэ аллах байх магадлал өндөр юм байна гэж үзээд CSI-г тэр тухайн хонсон пеншонд нь дуудаж шалгуулж үтсэн байгаа. Гэрлийг нь унтрааж агаад нэг юм цацаал нь цус энтер нь харагддаг шүү дээ. За тэгсэн тухайн үед энэ тэндээс цус илэрч гарч ирсэн. Цусны DNA-ийг шалгасан ким залуугийнх мөн байсан. За тэгээ цагдаа нар шууд баривчлах тушаалыг аваад Куйжоныг очиж баривчилсан байгаа. Гуйжоны машиныг шалгаад үзсэн багаажнаас нь алуулсан ким залуугийн цус нь үлдсэн даавууг олж илрүүлсэн. Даавууг шинжилгээний газар өгөө шалгуулад үзсэн маш их хэмжээний нойрны юм уусан гэдэг нь тодорхой болсон байгаа. Гуйжон эцсийн шүүх хурал хүртэл өөрөө ким залууг алсан гэдгийг хүлээн зөвшөөрөөгүй. Намайг хүчинтг гэж оролдсон. Тийм болохоор би эсэргүүцээд хутгалсан юма гэсэн хариу өгсөн байна. Гуйжон насаараа хоригдох ял авсан. Цогцсон олдоогүй мөртлөө насаараа хоригдох ял авсан хамгийн анхны хүн гэнэ. Дуусаагүй бас нэг амжилттай юм ярив. Гуйжон ким залууг алхаас 2 сарын өмнө сүүлд суусан нөхрийнх нь хүүхэд нь үхсэн байгаа. Гуйжон Чэжу арлаас төрсэн хүүхдээ авчираад 2 хоногийн дараа хуучин нөхрийнх нь хүүхэд нь карэдж жагаад үхсэн гэж боддоо. Гэхдээ энэ хэргийн шүүхийн шийдвэр бол аль хэдийн гарсан байсан юм. Гуйжон бол ямар ч буруугүй гэсэн шүүхийн шийдвэр гарсан. Гэхдээ сонирн байгаас та тийм залуу хүүтэйгээ уулзахыг маш их хүсдэг байсан. Дүү нь хаяа орж ирээд ярихаар хүүгийнхаа талаар л ярьдаг. Миний хүү юу хийж байгаа бол миний хүү намайг санаж байгаа болов. Миний хүү намайг мартчихул яана. Хүүтэйгээ нэг уулзчих юмсан намайг ерөөсөө уулзуулахгүй бахийн. Өрөөгөр нь дүүрэн хүүхдийнх нь тоглоом, хүүхдийнх нь зураг. За тэгээ өнөөдрийн болсон явдал ярихад маш хүнд сэтгэв байлаа. Тэг ким залууг бодоод бүр үнэхээр их өрөвдлөө. Үнэхээр сайн залуу байсан байхгүй юу? Бүр ёо энэ Солонгост баг темирхүү залуучд ховортов. Тэгээ тийм сайн залуу тэгээд ийм муу эмхтэтэй таарад зовж зовж шаналж шаналж хүүхдээ харж чадахгүй явсаар байгаа. Тэгээд эцэс хүүхдээр нь дөрөөж хуурж агаад алаа хийчихэж байгаа байхгүй юу? Ийм байлэр. Яа, бүр бодохоор л хосууд гэр бүл болоод хүүхдтэй болоод хоорондоо тохирохгүй, таарахгүй, муудалцаад ямар ч шалтгаанаар салж хоёр тишээ болж болноо. Гэхдээ хүүхдээ авч үлдчихэж байгаа тал нь би давуу талтай байна гэд тэр хүнтэй муудалцдаг байсан, тэр хүнд өшонзон сансан тэр сэтгэлээрээ нөгөө хүнээ боож хүүхдээг нь харуулахгүй байна гэдэг шиг муухай юм байхгүй шүү. Хизээж битгий тийм муухай үйлдэл гаргаж байгаа. Яаж салсан байж болно, яаж ч муудалсан байж болно, хүүхдэд ээжийгээ харах эрх байгаа. Тэр хүүхдэд ээжийгээ харах эрх байгаа. Аавыгаа харах эрх байгаа. Аав нь ч хүүхдтэйгээ ууцах эрх байгаа, харах эрх байгаа, ярих эрх байгаа. Ээж нь шалхаагүй. Хосууд хоёр тишээ болоо салхад би биендээ маш их хэмжээгээр гомдоо салдаг. Нэг нь гомдоод, нэг нь баярлаа салдаг тохиолдол бол байхгүй л. А гэхдээ энэ би биендээ гомдсон, гомдол хоёр тишээ салсан шалтгаанд хүүхэд хохирох ёсгүй байх гэж бодчихно. За тэгээ өнөөдрийн минь болсон явдалтай хамтдаа үзэгчдээ та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл зөвлөө телевизэд дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Төр баяртай.